үзэгчтэй энэ өдрийн мэндийг хүргэе. Мартагдашгүй намар реалити шоуны оролцогчид хөгжилцөөр, хөөрөлцөөр баяртайгагч нь ажлынхаа талбай руу явцгааж байна. Нэг машинд бүгдээрээ чихэлдээ суугаад дуртай дуугаа замдаа аялаад явхад тэр цагдаа таруул магадгүй жолооны дүрм зөрчсөн гэд жолоочийг нь торгох нь лав. Гэхдээ манай оролцогчид хамтаа байвал гоё гэд зөрөөд л нэг машиндаа чихэлдээ явчихлаа. 18 км замыг туулах зуур анхны хайрч дууллаа, анд нөхрөөч дууллаа, тийм хайртай ээжигээ чамагтан дууллаа. Илгилимдээ чимшээсэн үрээ бодгоо инхи өрөөдөж өмхийг үрдиурасан ээжин аруун сэтгэн инхэн дэлхийдээ осгие Цагаан шүн байлаа шүдэр буугаад баяхан байлаа үй найзуу тавлаараа үнэндээ би сэтгэлээ яга шүмээ я истаю я тебя очень люблю харин одоо хоёулаа нэгэн болын хоёр иргэшээ Хатаж байсан, дуртаж байсан, ханх орвоо жартаа байсан, амтаж бай, итгэж бай, гэж хуудлаа дуудаад яхав хайш. Чинээр мартаж шиг болсон, би тавтаа! Сургуулийн босоор атсан зурдим шиг өнгөрсөн 10 жилийн дараа зурс чамдан илгээ хараа би чинь илжсэн 10 жил үерхсэн ариухан дуурсан жан өргөж амьдрал хизээж салшгүй анд найзууд болгосон Дуусаа. Яг аль хэсгээрээ очиж яваад байгаа юм бэ? Дуурайд байгаа юм бэ?
мэдхгүй мэн тэгээд би найр дуурайг дотлаад зүгээр хөдөө байж байгаа дуурайж байна. Юу тагнаа хоёрын хоорондын бос хоолойных нь. Яг энэ гүрэлзүүл одоо цагаан гүрэлзүүний юм бол эндээс л гаргадаг шин. Тэгэд уул нь яг хөөмөчд бол давсагнаасаа шахдаг гэж байгаа. Би бол зүгээр энэ хөвлийн хэсгээс шахдаг болохоор айгүй богинохоо амьсгаатай. Тэгэд нөө хүч муутай учраас сул нэг би бол ямар ч мэрэгжлийн төлөв зөвлөгөө авч байгаагүй одоо харин нэг тэгж байгаа нэг мэрэгжлийн хүмүүнээс зөвлөгөө аваад арай өөр одоо бүр гоё болох тийм санаа бол байд юм уу. Тэгээ би бас нэг хэсэг мориор тоглоод мориортойгоо хосчлтын өнгөстэй мориорд явж ирсэн. Тэгээ мориорд яваад бас нэг тодорхой хэмжээний хөгжмийн талын авиасыг сураад тэгээд ерөнхийд нь бол мориороо тасан зогсоодсон байгаа. Манай оюутнууд авьяастай байна шүү. Гитар тоглоод дуугч нэг дуулах шиг болж байна. Гүндлээ маань ямар авьяастай юм бэ? Дуулахал юм, хөмитгэл юм, илгэлхэл юм. Энэ болгондоо мэрэгжлийн ямар ч хүнээс зөвлөгөө авч байгаагүй гэсэн. Энэ авьяасаа улам хөгжүүлээрэй. За манайхан жинхэнэ хөгжүүлэлтсөөр ажлынхаа талбарт ирлээ. Их ажил та бүхнийг хүлээж байгаа шүү. Манайхан ч хадлангийн талбай дээрээ буугаад бошуухан шиг л ажилдаа орчихлоо. Сэрэнүүдээ бариад баг багаараа хуваагдаад 3 зам тавьчихлаа. Уралдах уу? Хамгийн түрүүнд дууссандаа ямар шагналтай гэдэл асуур шалгах юм. Аргач үгүй биз гар утсыг нь шагналд өгнө гэсэн болохоор ялчхаар шагналтай гар утсаа авахыг хүсэж байгаа биз. Манайхан ч ажлыг шижигнүүлж өгч байна уу? Бидний өнөөдрийн ажил туслахаар бачаргал ах ирлээ. Өвс бухалдагч энгийн юм шиг боловч бас арга техниктэй гэх юм. Зарим нь өвсийг зүгээр аваачихсан байна. Харин зарим нь маш сайн. Яг л Монгол гэр шиг болгоод тавьчихаж бачаргалах хүүхдүүдийн минь хөдөлмөрийг хүндлэх байгаа. За манай хадлангийн бригадын баг хамт олонд бас зааварчилгаа ер нь яг өвсийг хэрхэн одоо тий нуруулдаж ингэж бухал болгодгийг гэдгийг ерөнхий ясны зааврыг өгөх байх. Тэгээд хүүхдүүдээ бас асууж тодруулах зүйлээ бачаргал бас асуух юм шүү дээ. За өвс бухалдна гэдэг чинь яг хөтэй хадсан өвсөд харамцсан дараа бухалдаж ачдаг. Тэгээ бухалдахгүйгээр ачна гэдэг чинь хэцүү ачхад. Бухалдаг гэдэг нь бас шууд хүрээд овоолч шууд хүрээд овоолохоор дараа нь ачиж байгаа хүндээ хэцүү байдаг уусаа. Тарж бутраа. Дээр нь тавьж өгнө хоггүй сайхан хамж бухалж өгөх нь хэрэгтэй гэдэг юм аа. Одоо ингэж жишээлбэл хэдэн гад ингэж өвс бухалдгаа. Энэ хэдийн хэмжээний өвсийн бэлтгэлийг хангах уу? Энэ яг хуу одоо хадлантаа гараад байж байгаа нөх ямарсан хадах газрынхаа талыг хадж байна. Нэг 20 гаранга хадах бах. Одоо нэг 10-аад гааг нь хадчих боллоо. Тэгээ өнөөдөр бухлыг хийж байна. Эхний бухлыг хийж. Бид нэр айл аймгийн нутагт дэвсгэрт ирчээд байна. Бид нар Сэлэнг аймгийн баруун бүрэн сумын нутагт дэвсгэрээр ирсэн байж байна. Эндээс хадлангаа бэлтгэж. Эндээс хадлангаа бэлтгэж байна. Сайн хадлан бэлтгүүл тэгээд одоо өвөл мал бол одоо хадлан сайн болж ил одоо мал сайн байна шүү. Тэгэхгүй бол одоо болохгүй. Хадлангаа сайн хийхгүй л байсан болох. Тэгэл явж байна. Хүүхдүүд маань хэрэг жоохон алдаа юу гаргаж. Гайгүй сансныг болохоор сайн бухалдаж шүү. Тэрнээс баг зэрэг хог мог ийм хүмүүсийн үлдээхгүй л одоо энэ бол гайгүй бухалдсан байна. Тэгээд ингээ бухалдаа явчихвал болж байна. Тэгэл болно доо. Хуучин бол одоо нэг хадлан гараар хаддаг байсан шүү дээ. Одоо бол бас ч гэж трактороор хадаад бухалдах зүйлээ бол өөрсдөө гар ажиллагаа авдаг болсон. Пресслэгтэй хүртэл одоо бүгд автомат болсон байгаа шүү дээ. Одоо ч одоо хүн болгон хадууртаа трактортай болчихсон байгаа. Тэрнээс лейхэн үдчүүд одоо наав жоохон байх нь гар шимээсээр хаддаг. Тийм байсан. Одоо бол шимээсээр хаддаг хүн баг байх болсон баха. Ер нь шимээсээр хаддаг байхдаа шимээс тэр ойрхон хэлэх үү? Ой гайгүй шүү дээ. Нэг давтаад өглөө давтаад гарсан шимээс өдрөө даадаг шүү дээ. Тэгээ хайргаар нэг жоохон үрчэл яваад идэг. Тэгжл шимээс давтдаг гэсэн. Одоо сайхан болчих тээ. Одоо бол тийм шимээс өрдөг хүн байх болцсон. Дандаа техникээр. Техник нэвдрэхгүй саатахгүй явж ивэл дараа богино хугацаанд хурдан хугацаанд авдаг болсон хадлан. За бид нар цаг багаага учраас нар сайхан байгаа дээрс та хурдан түргэн ажилдаа орох нь зүйтэй бах тээ. Тийм шүү дээ. Одоо хүүхдүүд ядраг үзтээ. Ядраагүй. За тэгээ сайхан хадлангаа бухалдаад ачигт нь бэлэн болгоод өгцгөөрэй. Энэ бол сажиг хөрлөг байна шүү. Ингээд үгүй авчаарай. Тэгээ хатаад тавьчих. Ингээд давуулаад. За санхүү зөвгөл. Ингээд ачаад. Ингээд яваад өгөх. Ачсан зам руу ирсэн. Авсан зэрэг дээр байж тээ.
Ерөнхийдөө хадаад харамцсан үсээр айгаа хэцүү байна шүү дээ. Тэгээ энэ одоо хатна та. Яг кэг байхгүй энэ одоо яг л их том боход бас хэцүү байд юм аа хэцүү байд юм аа. Нэг юм их үнэтэй явахад бодож байгаа. Ингээд энэ удах удаах байсан юм чинь. Удах боход бол бас айхтар юм байна. Залуучуудаа сонссон биз дээ. Ингэж бухалдах нь өвсийг ачхад бэлдэх, нөгөө төгөөр борооны уснаас норхоос сэргийлдэг байна шүү. Энэ жижигхэн талбайг юу хэн байх вэ? Амархан шүү. Ажлаа сайн хийцгээгээрэй. Өө, энэ ч одоо юу вэ? Зураглаач бямж ахлан уу да? Уруулаа будаа зогсоож байгаа харагдах юм. Нандра! За яач вэ? Чи жахаа яадаг би бүр. Өмнө хааш ийм ажлыг хийж байгаа юм уу? Чи ингээл болоо шүү. Амархан байхгүй. За чи тэгвэл яцдаг. Чи өнөөс ийм хадлан талбанаас явж үзээгүй юу? Юу. Ээ чагаа нөө. Явахгүй гэж хэлчихсэн. Талбаныг буруу ашиг юм байна. Ажлын талбар дээр л гарах юм. За чи тэгээд дуустай юм руу. За. Дандаа туу юм ядаргаанууд. Үний үнд ингэж сэтгэл гаргадаг шүү дээ. Танаар ожилтойгоо шийдэхгүй. Ундрмаа. Нааш. Иги. Тэгвэл Что ч юм хийж чадахгүй ядаргаанууд. Хамгийн амархан ажлыг бараг шууд хийж хэцүү ажил хийж байгаа юм шиг хамгийн алсагдуулаад гараад өвчих. Чи ядарч гин үү? Айгүй нөө. За гайгүй юмаа. Хамаагүй хамгийн дөрөнд ядраад унах гэж бодлоо шүү дээ. Анги хохрыг ядраад унах гэхээр яах вэ гэж бодсон. Шинэ хат хийж би тийшээ тэр гэдэг. Тэгээ үгүй хамхал юм байна. За. Ui, яасан бэ? Юу болсон? Ам цангасан юм уу? Уснаас уух юм уу? Намдаг гэж юм хүн хийгээл ах чинь загнаад ах юм. За зүгээр. Одоо бас жоохон юм чи яа хэдэн оноос хойш юм шүү дээ. Би бас хийж байгаа хүмүүс юм шүү дээ. Амар цэвэр байж байна. За бүгд. Тэгээ сонсоогүй юм шиг тавьчихсан юм. Ямар ч юм хийх юмгүй. Зүгээр шалтгаалч хаалт байна. Зүгээрээ ийм юм байт юм аа гэж юм заа юу. Зүгээр штэ. Одоо энэ цаг хийж байгаа. Жоо өсчих. Одоо л хоол болох төвч байгаа зү тий. Тийм. Дуутахаар. Ятраад байна. Ятраад. Йохо. Оо тий. Хүн болгоны дөө хийж битээ. Чиний байна. Одоо нэг сайн сайхны төлөө гэж одоо бүгээрээ хийхгүй. Нэг чи явлаа. Ачи яатэ. Жигнэсээ уурлаад байгаа юм уу? Яг чинь
жоох ядарч мадраад. За би навтны баа. Энэ орцонд яах юм уу? Сүйдэл туулах юм уу? Чав чи нэг ах. Наранд халаад уурлаад байгаа юм уу? Миний бодлоор нэг ийм ажил хийж үзээгүй. Ярьж юм уу? Ажил нь хүн самууч босоо чи лүндэг очиж халаад ирэхтэй уурлаад байна. Очиж сүдэр цуулгаа. Бас юу гэдэг юм ийм ажил хийж байгаа. Тэр бөөнөр очиж гоё хэлчихээ. Очиж сэрээдэн дөрөв. Тэгэхээр сэргээгээд очиод ийш юм биш авчиж өгөөд энэ минь цаагаа. ийм Доо мөн дооч өгд юм яа дээ. ихтэй бич биш шалцгамаар энэ чи авчиж өгөөд хэлээ дуулуулаад. Ядаж сүдэр цуулгаа тий. Жого самархан сэргээс өгөөч. Бас өөр. Араас нь юу? Энд сүдэр үүсчүүд орно манайхаа. Яач уурлуулсан юм. Нэг хүнд бол үүсдэг вэ нөө? Яасан бөгш яагаад уурлаа? Охтодээс жоох байна. Охтодээс жоох үлгэр жишээ аваад. Ядраад байна. Ядраад байна. Чи угаас урдны юм ажиллаж үзэж байгаа тий. Би ч гэсэн адилхан шүү дээ. Яг тийм уурлаахтай жоох амарлалтай л заавал уурлаад юм явж байна. Заавал яг одоо ингэж хийм гэсэн юм бол байхгүй. Бүгдээрч тэгээд нэг хамт олон Тий, 15 бүрэлдэхүүнээр ирсэн. Буцаа явахтаа ч гэсэн бүгдээ 15 бүрэлдэхүүнээр буцаа яваад явахгүй шүү дээ. Ялгаа миний найз жоохон гоё төвчээртэй, Хүлээцтэй тий. хүлээцтэй. Цаашаа зөндөө юм олон гоё. Энэс ч илүү одоо бас ингээл хамаахан дайсан өчтөр өнөөдөр хоёр ингээл хийгээд байна. Чицрандар батаа. Чицрандар. Идэл. Үлсэн юм уу? Тэгээ Одоо хаад боллоо чи. Үлсээд байгаа юм уу? Араа цамаар хоолн дээр шүү дээ. Маа чихэр За тийм болчихсон одоо босож. тийм За одоо босоо. Гэс дуусчихсан. Одоо дуусчихсан шүү. Хүүхдээ аваа. Чихэр аваа. За нуусаа манай хамгийн бага. Хамгийн жоох юм байна. Одоо ч хоолгүй дээ. Одоо зүгээр үстэй. Одоо Ер нь нөгөө нэг оюутнууд ч одоо нөгөө дээрхэн үед бол нөгөө атрийн аян нэг оюутан залуучууд бидний үеийн залуучууд ер нь явдаг гэсэн. Тэгээ тийм юм ер нь байха болоод их удаж байгаа штэ. Тийм хүмүүс ч үгүй. Тэгээд бас нэг олон залуучуудаараа нэг юмд явж үзэх юмсан гэсэн нэг тийм сэтгэлээрээ аяр нь ажиллаад сонирхоод бас ерөөс огт явж үзег болохоор нэг хүн чинь нэг тийм хүн сонирхдаг. Тэрийгэ бодож үзээд орё гэж үзээ. Шийдсэн. Анх одоо иймэрхүү ажил явуулсан болохоор үнэхээр яг үндэ гэхэд үндэ догдолж ирсэн. Өмнө нь ерөөс ийм ажилд явж байгаагүй. Очоод ямар байх бол, ямар орчин хүлээж байгаа бол, ямар нөхцөлд яаж байх бол үнэхээр дотор ихэн бодож ирсэн. Анх энд ирэхэд за танихгүй хүмүүстэй одоо яанаа л гэж бодчихлоо. Миний санд тэр бодж төсөөлжсэнээс бол хамаагүй цэвэрхэн тохиолцсон гоё газар байна уу. Тэгэл угаасаа ингээл өдрөөр нэг юм ингээл үзэн бас биднэрт айгүй хэрэгтэй шүү дээ. Айгүй сонирхолтой. Ер нь бодсноос нэг өөр юм гэх юм бол өчигдөр нэг төмсөн дээр 600 м газар ингээд төмс түгээ явж хахад яг ингээд бодсноос бол их жоохон хүнд өчр юм байлээ. Урд сураалт гэж аа. Тэгээд ер нь урд сураахад ер нь хүн юу хийдэг үү? Юу хийх шаардлагатай байдаг уу? Ер нь тэр бүгдийг ер нь сурна гэсэн бодолтой байгаа. Өчтөр л бол төмс сураасан. Өнөөдөр одоо энэ хадлан дээр гарч иж байна. Яг анх удаа хийж байгаа болохоор сэтгэл маш хангалуун байна. Газар тариал эрхэлдэг хүмүүс бол нэлээд хүнд ажил хийдэг юм билээ. Би бас өмнө арай ч ингэж тийм амар чанга гэж бодож байгаагүй. Тэгэл тэр төмсөй чинь 2-3 янз хувааж ялгана. Тэгэл англиал тэг буцаагаад тэр газараа тэгэл мэдээж буцаагаад арчлаа штэ. Тэр ер нь л чанга. Би бод ганцхан өдөр гарсан гэхэд надад амар чанга санагдсан. Бидэнд ирж байгаа үед нэг анх хараад дотор нэг юм боддог. Тэгээд явандаа танилцаад ирсэн. Өчтөр төмөс ураалтан дээр ажиллаж байгааг нарсан. Бүгд их шаргуу, хичээнгүй. Тэрс нямбаа ажиллаж байсан. Маахан сайн ажиллаж байгаа их хурдтай шалгаваа хөвгтүүд байлээ шүү дээ. Ирэхэд бол тэгээс нэлээд хөвгөлтэй бусад сургуулийн одоо 10 оролцогчтойгоо ингээд хамтраад ингээ юм хийхэд бол тэд гоё нээлттэй чөлөөтэй босоод зарим нь хөгжилтэй зарим нь айгүй тийм нэг тосрох гэх юм те нийгэмдээ гоё туслаад ер нь гоё нийтэж хамт олонч болж чадж байгаа гэж бодож байгаа.
Ер нь бүгдөө айгүй хөөрх юм биш үү? Ер нь эргэтэй шилбэ юмхтэй. Айгүй хөөрх ингээл юм ярихаар хүртэл бүгдөө ингээл дэмжээл үз часисэн яриатай. Яахгүй. Өнөөдөр бол бүгд шал ондоо олчлоош бүгд танилцал. Өчтөр ингээл би ганцаараа юм яриа л энэ 2 3 талын хүмүүс инээгээл энэ зүгээр яриасан. Өнөөдөр бол бүгд яриа нэглээл ер нь айгүй гоё нүүр харцгаачлаа шүү. Яг анх хинчээ ирэхэд бол утас сурааж аана гэдсэн. Яг тэгэхэд бол жоохон дотор бол жоохон чангал байсан. Утасгүй одоо яана, яаж байна гэх. Тэгээд цагаат талаад ирсэн бол баг утасны шаардлага гарахгүй байна. Утасны шаардлага баг ерөөсөө гарахгүй. Эндээ утасгүй бол болж гэнэ үү. Тэгээд ууршин жоохон нойр ирсэнгүй. Тэгээд яг хажууд хүмүүс ажиллаадсан. Тэгээд тэр хүмүүстэй очиж ажлын асуусан танилцсан. Тэр хүмүүстэй жоо ярилцсан. Тэр хүмүүс тариагийн болгож нөгөө хатааж урдлын тариаг хатаажсан. Ачаад буулгаад тэрийгэ хураагаад тэр хүмүүстэй очиж ярилцж жоосоосон. Тэгээд ажлын цаг гэж байдгүй гэсэн. Ажиллаж байгаа байдлан дээр нарсан. Өдөр шөнө хамаагүй ерөөсөө тэгж ажилт юм билээ. Хэцүү байсан. Өчтөр бол ихэндээ нилээ их бүр ингээл байн дуу сонсогдоод ингээл уцаа хайгаад орой унтахтаа бараг шокын дотроосоо байн уцаа хайгаад. Тэгэл байн тэр дуудлага ирээд мессеж ирээд Facebook-ийн notification байн дун гэж зураад ер нь хэцээсэн. Одоо дасчлаа шүү дээ. Энэ шоумд дуусаад одоо л үнэхээр марцгүй наамар нэртэйгээ зөгцсөн. Үнэхээр марцгүй дорсон хүн миний зэрхэн дээр үлдэхээр нөө. Шантрахгүй хичээгээрээ амжилт гэж найзууд оролцож байгаа хүмүүст хэлье да. Туршлагатай болно. Ажлын дүртэй одоо юм хөө ажил ихэд мэдээлэл олж үлдэж байгаа ур чадварууд нь үлдэх бах. Дээрээс нь маш гоё тийм дурсамж хамтдаа 5 хоног залуустайгаа ингээм хамтдаа хөгжилтөөд ядрах үедээ ядраад хөгжилтөх үедээ хөгжилтөөд иймэрхүү дурсамжууд маань үлдэх бах. Тэгэл орчин үеийн хүүхдүүд гэдэг ер нь тэгээ орчноос тасарсан л байт юм байна уу? Зүгээр л тийм интернет, цахим ертөнцөөр ингэж холбогдгоос ш. Түнс ийм байгальд ингээд ийм хүнд хүчээр ажил хийдэг гэдэг ер нь чанга асуудал юм байна уу? Тэгэл ер нь үздэгээрээ л гэж хэлмээрээ ийм намрын ажилд явж тэгэл ер нь хамт олонтойгоо орчинтойгоо хөл нийлүүлж чадхаарэ. Ер нь иймэрхүү одоо ажлыг тэ оюутан залуучуудыг иймэрхүү ажил олноор нь одоо бас ингээд нэг жил бүр явуулдаг тийм тусгай тийм төсөл ч юм уу одоо иймэрхүү төслүүд олон байвал бүр цаашлаад одоо юм газар тариалангаа одоо дэмжиж гэж яриад байдаг хүмүүсүүд тэрийг нь бас дэмжиж өгөөд ингээд залуучуудыг тэрэнд олноор нь хамруулж ажиллуулж ивэл одоо иймэрхүү ажил дээр хүмүүс үчсэн жоохон дүртэй болох юм болов уу. Өдрийн 13 цаг манайхан ч хоолой хүлээгээд л ажлын эрчин буурчгаа харагдана. Өдрийн цайндаа орцгоё доо. Нарийн бов энэ ч хөдөө талд олдохгүй ховор хүнс шүү. Ажил хийж буй хүмүүст боорцог цэврөөсч амттай да. Өдрийнхөө цайн гуунгаа амраад арцгаагаарай. Өнөөдөр ч халуун өдөр байна. Нар шүү. Малгайгаа сайн өмсөөрэй. Одоо бид нар нэг талтай амар буянтай ажиллаж байгаа байхгүй яг үнэ. Энэ үсийг чинь хураагаад энэ үсийг чинь бэлдсэн энэ үсийг чинь малдаа өгөөд мал өнтөө таргаа ороод өнтөө таргаа гэж ярьж та өөр үү. Өнтөө таргаа ороод тэгээ хавар сайхан хаврын хэцүү тарцыг завчихсан тарган мал сайхан байна. Түлүүчгүй юм байна. Намдаг хата нийлж байгаа хүлээд игэлдэг. Та нар бодолтой тэгээд Арангахтаас өөр танк хөлсөн хүн ер нь байгаа юу? Бодолтой. Танкийг яадаг танк эсэргүүцэл мэдсэлжүүрт гээл шаардлагыг юм ингээд тиймэр яаж яах манай арангач яасан бүхэл бүтэн шарын сурыг илдээ тий тэрүүгээр тэ бүхэл бүтэн байлдааны зориултаа тэр төмөр хоёр танкийг хөлсөн байх тэгэхээр өөр бүх төрхтэй гэж хөл хүн болохгүй. Өглөө одоо хэлээд
Үсээ үсээр тааг хөлдөг гэсэн. Би яг тааг хөлдөг юм биш шүү дээ. Тааг хөлдөг чинь тариат мариат. Чи хаанх юм? Би аранга чулууд. Тий. Яг жуултаа номер 1 бүтээгдэхүүн гаргасан шүү дээ. Яа. Лавч. Биш аль аймагч нөгөө гэр мөр угаалчтай. Басал ус шүү. Басал ус тий. Усын давсан шүү дээ. Усын бас хулгал усын нэг юм. Угаал болохгүй. Усын нэг хүн байгаасаа та нар мэдээ. Нэг сайхан намрын фото болов. Намрын удаа бугын урам байдаг. Намайг жимэн таа. Үстэй фото байдаг юм. Ерөөсөө дуу 3 төрөлтэй байна. Аавын тухай намрын үнсэн том явлаа таа. 4 болчлоо. Тэгээд ороод болчлоо. Тэгээд ер нь дийлэнх дууны дийлэнх дуун хайр. Эйжент бол болматын дуу. Чимэг би орсэй дараа. фото дуулчаа. Хангаагийн дуу ихтэй усчихсан болсон сайхгүй шүү дээ. Тоол. Хангаахан гэж хэлэх гээд юм уу? Тэгээ. За тэгвэл адуу тургуулсан арангаар эхлэе. За. Нарсаар тахайсан наннин дурсамж сэргэн намрын салих хүлээж найзуудаа санана эргэх орчлонгийн худсан өнгөнэмсэн андуу Нүдлийн шуудын хонос гонох болооч Нүднээс талд ганцхан ичимэн намайг бодон Энэ наслангар дүүрэн ичиг шашгмаа Ичимэн ганцхан миний дугтэн байхада Залуучууд маань хаанч явсан дуутай хууртайгаа явах юм аа. Амсгийг цагийн зуурж, аядуугаа дулаадж, ирж хүчээ аваад байгаа бололтой. Манай хэд ч ажлаа гэлзуусаар талбайхаа талыг тусгачихлаа. 50% том амжилт шүү. Манайхан ч хоолоо дахиад л яриад эхэллээ. Хоол нь болж байгаа юм болоо да. 15 цаг аль хэдийн өнгөрчөөд тоогоос залуучууд маань хоолоо хийж л байдаг байгаа да. Амралтын цаг юм чинь бүжиглийг инүү. За бараг тэрнч дээр дээ. Ёо, нэгэн дуслаа ядарвуу. Зүгээр өстэй. За ингээд өнөөдрийн ажлыг 50% нууцлаа да одоо тэгээд. Одоо гайх хөтэй болоо. Банахан сэрэ мэрийг хайж явах болчул яасан юм бэ? Маа баахан гурал авсан ирээ гэж байна. Энэ зэрэг үү? Тэр ч ой бүгднийг Ямар хоол ич? Хоёр бүгднийг нөө. тэр 3 Нэг хүний нэг илдвэр гурлаар цөв ихээр ч одоо юу л ойрцоогоор 25 ман болж байгаа шүү тий. Тийм ээ. Айгуу педан цав хийж байгаа дөө. Чөчлийн педанмар сэгсэн үү? Тийм их сөөнгчтэй юу сэгсэр хит үү? Гуруулаа ингээд. Данжгал сэгсрэн штэ. Ой сэгсэл шаардлагагүй шүү дээ. Уулын дээрээ очиж байгаа өгрүүлж. Тэгээд асуудал сэгсэл. Яагаад түр педан хийж байгаа тий? Он тий. Бүтүү. Синжид тасалцсан. Хэдүүлээ энэ ажлаа их дуусгасан чинь сайхан бүжиж таанз манц юу аа? Юу гэж бодож чинь та нар? Үгүй сайхан бүжиглэхгүй угаас ганцхан. Халт сайхан бүжиглэхгүй. Хаац маац гоё саммаар биш. Үүсэн камер дээр ажиллаж байгаа газар мохот хаалт ганц бүжгэлчих л та. Тэгээ За. ер нь аяа зогцох уу? Аяа харин яах вэ? За нөгөө утсан дээрээсээ тэгээд Утас хураагдсан штэ. штэ чи бити бэм бай сануулаад дуус IT ерөөс IT гэж бодоо. Вэ чиглэж байгаа үү? Хүн ямар аян дуртай тэр аяа ингээд дотроо төсөөлөд чиглэе угаасаа.
манайхан ч бүжиглэж дуусаад ядраг бололтой. Хоолныхаа үнэрийг аваад ч тэрүү хөдлөх тэнхэлж алга боллоо. Хоол нь ороодож байхад аргачгүй бидтэй. 16 цаг аль хэдийнэ болчихсон байх шүү дээ. Энд чинь өдрийн хоол гэтэл орой хоол болох нь үү дээ. Манайхан хоолоо хурдлаараа бид чинь өлсөөд л байна. Агад Хортлаа гэл. Жохой, дабаа ингэ заачж байгаа чиг бүжгэлдэг байхгүй. За одоо яг чиний хөдөлгөөн шүү дээ. За. За хортлаа. Урилны хэд байгаа вэ? харин нэг хүний нэг шишиг гэж болоод хийж юм да. Ингээд өдөржингөө тэнд ажиллаж байгаад орой өрөөд ирсэн чинь юу вэ? Нүүр нүрээ нэг арс талент арс. Бараг өөрийгөө тань унах шахсан шүү дээ. За угаахгүй нэ. Орсноо. Одоо ингэ хийж штэ тэнгуү төгшөө штэ. Ингэж мингээл жоо ондоцлаад намдгаа гэдэг. Магшоо ирээч гэдэг. Намдгад ирээд Орой мөрөөдөөс хажуулаад тавьчих. Билээ тохиол юм ба. Сэлтийгөө.